Ивент тэтгэгч бяцхан урсын эрүүл арчилгаа Мале Моле. Хүүхдүүдээ авьяастык багчууд нэвтрүүлэх юм маань онолтын дагуу тур мандах. Найз маань надтай хамт авьяасаа бэлтгэхэр ирсэн байна. Бангтай хамт авьяасаа бэлдэж байгаа төр мандах уу? Дорногов аймгаас авьяаслаг багчууд нэвтрүүлэгт оролцохоор хүрэлцэн иржээ. Дуугаа дуулахтаа хөдөлгөөн хийхийг банг сайн зөвлөж байх шиг байна. Төр мандахаа авьяасаа сайн үзүүлээрэ. Амжилт хүсье. Монгол жүжигчлээ. Ангийн багс самбар дээр бичиж өглөөж эрдэм намын сэхийг эхэлж үзлээ. Аа, энэ гараа ингэж хөдөлгөөд. За. На минус хит. Хэлцээж өглөө найз минь. Оо, өстэй зү. За, энэ гараа дахиад өглөө. За, ингээд. Оо, ингэж дуулах юм бол гоё штэ нэ. За, одоо дахиад ингээд хөдөлгөөд дуулаарай. Алтнаас хит. Амгалчлаава. Чад дуулаарай. Тэм багсан үр дээр бичиж өглөөд. Оо, зүтээ. Ястай мөн нэг цаа цөхөрөө. За ингэж хөгтөдөө төр бандах найз маань авьяаслаг багчуудын тайзан дээр авьяас үзүүлэхэд бэлэн боллоо шүү дээ. Тэр хамтдаа тайзан дээр уулзлаа. Ангалж үслээва. Ангийн багс самбар дээр бичиж өглөөж. Алтан нам эрдэм намсхийг эхэлж үслээва. Эрхэн бимэн зөнгөрө бичиж сурлаж. Асэг нэлээд уг бүтэнэ уг нэлээд өгөлөр болно. Цагаан толгоос хээ чамбасан ансарлаа. 35 үсхээ би мэддэг болоо. А усхээс я хүртэл агуу номын хэл дорлоо. Ямар гоё дуу юм тийм ээ? Тийм, үсгүүдээгээд үсэг нийлүүлээд үг бүтээн нэгж байгаа шүү дээ. Үсгүүдээ нийлүүлээд үг бүтээн 35 цагаан толгой гэсэн шүү дээ, тийм ээ? За одоо төр мандах найз маань юу шүү дээ, тийм ээ? Төр мандах найз маань та нарт шүлгээ урьж үзүүлнэ. За тэгвэл цагаан засан малгайтай ногоон удан өрөндөө хөөхсөн хормоотой баян ханга уул минь маш тэлдгэр ангай минь мас өргөр дүүрэн малчин олон монголчууд минь жаргал цэн дээр дүүрэн байг. Одоо миний хамгийн хүсэл хүлээсэн мөч юу вэ гэхээр маш хэцүү айсаг таалгана гэсэн ихтэй тийм ээ. 10 хүн мордуулн 5 хүн буулган тэр юу вэ? Юу гэсэн бэ? 10 хүн мордуулн 5 хүн буулган тэр юу вэ? 10 хүн мордуулн 5 хүн буулган гэж байна. За яаж юу хийж болох вэ? 10 хүн мордуулн. Тэгэл 5 хүн буулган гэсэн тийм ээ найзаа. Мачаа мишээ лайра тэ яг таахгүй дэ. Хэрвээ таахгүй бол би яг анга болноос гэсэн үгтэй яа тийм бэ? Найзаа. Мэрүү. Биш үү? Биш ээ. 10 хүн мордуул гэж байна шүү дээ. Аа, наа чи нөгөө нэг даам шатар. Нада, жоо дөхүүлээд өгч төгөө. Өмсдөг. Өмсдөг үү? Готал. Аа, нөгөө нэг юу? Гарын бэлли.
алгаа юм болов? Ингээд зүг таах гэж ингээд таадгүй байхгүй юу? Хөөх, ямар ч байсан бонгоо хэлгээд үнэхээр хэцүү асуулаа шүү тийм ээ? Харин тий. Одоо ороо авьяас байгаа юу? Одоо манай нэг чинь биш тийм ээ? Бүр магтаал уншдаг шүү тий. Тийм үү? За тэгвэл магтаалын хамтаа сонсцгаая л доо. Зээн мэн зингра зантун өрний оттомтай нуруурын хонгор зэрдин өгшөлтэй элбэкэрийн гахан хуртыг дуурайсан өдр хайрын хоожиг залгасан наран гэмэл тэнгэрийн адил зүстэй наман зогсоолол симбара шигтэрсэн навчин хүүхэн чихий юугаас л болон нарийн уртал хүзүү юугаан гуй хаалгаад эрдэмийн дэдэл толгой юугаар өгөөд эдэр цагаан шүтэн юугаа ярилцуулан эдсэн өнэ харан харан бишээр өвшээдэг эджил сүргэ хайн хайн үүрсдэг Зэйя гай шарын хурдан үл гал бодрох дурдай дулан Үнэн гонзар тувшлах шанастай дулан Үрт цайхан бидай дулан Төлийн хурдан удам тай дулан Түрийн адам түрүүлдгэн үнэ Эйн зэ Ямар мулдаг юм бэ? Энэ бараг дуу юм шүү дээ! За, харж байна үнэ зүдэ? Манай нэ зүдэ чийсэн мундаг байгаа зүдэ! Харин тийм Юу нугаста манай монголчууд ч нэрэл магтаалар дөрөв улс штэ тийм ээ? Тий. Ястэ мундаг. Тэгэхээр энэ мундаг найзгаа бонго одоо харин чи азын хөртлөгөө шилжүүлэх үү? За тий. Ийм мундаг хөөгд чи одоо азын хөртлөгөө шилжүүлэх үү яхав тий. Найз маань авьяасаа мундаг үзүүлж божоох Мишель хоёрыг маань гайхшруулсан учраас дараагийн үе болох азын хөрт болон та урьж байна нэ. За. За нэ за. Азын хөрт болон маань эхэлж байна шүү. Азын хөрт болонгийн Дөрвөн яах ёстой байдаг лээ? Мэдээж хүртээ эргүүлнэ. Асуултаар нь асуусан асуултанд хариулах ёстой тийм ээ? Хэрвээ зөв хариулах юм бол бэлтээ өөрөөр шилжиж шүү заа юу? За, ёстой сайн байна. Бэлэн үү? За, тэгвэл бонгон эргүүллээ. Чүү! Шэш! Малэ, малэ! За, малэ, малэгийн асуултыг нээж нь асууя. Яа за, анхааралтай сонсоорой. Бацаалаа. Ямар юм бэ? Бацаалаа гэж. А? Баагүй. Хөөе. Тэнд бэ. Цагаар нэ за. Ямар мундаг юм бэ? За ингэж нээцгаад асуулт дээр амжилттай хариулсан болохоор дараач юу болох бэлгтээ тооны ард бэлгтээ үер үрж байна. За нэ за. 1-9-ийн тооны орно. Дуртай нэг тоогоо хэлээрэй. 5. За. Харин 5-аараа. 5-ийн ард ямар бэлэг байна харъя. Өөх! Бонгийн ертөнд Баяр үргэн нэ за. Ингээд нэз маань бэлгтээ тооны булангаас 5-ийн тооны ард бонгийн ертөнцийн тоглоомын төвд олох эхний бичгээр шагнуулж байна. Найд та баяр үргэн. Баярлаа. Нимэр өнөөдрийн дугаар үнээр сонирхолтой садан байлаа шүү тийм ээ? Тийм шүү. Ялангуяа түр мандах нэзий маань юрэл магтаал үнээр их анхаарал татлаа. Тэгэхээр одоо харин ийм мундаг авьяас үзэлц учраас нэзийгаа бид бүхэн шагнах болно. Адер надад чи биш тээ манай бонгийг божуух ахыг намайг гурав толохоор нүдэ чангаас чангаа нэг шүү заяо за би тооллоо шүү 1 2 3 манай нэт юрд билег гарч ир а би та би түгэй бонг чэрэм нэвтрүүлгийн ивент итгэлгээр мале мале хүүхэд бүрийн эрүүл ажиллагаа а тэглэгээ яах вэ тэгэд мөн дээрэс нь Бонгийн ертөнцийн тоглоомын төвд 2 цаг өнгөд тоглох эрх мэдчээр шагнаж байна. Мөн яаж маань авьяасаа маш мундаг үзүүлсэн учраас энжээ байгаа ах эгч нар нь мөн бид гурийн зүгээс гарын бэлгээ өгч байгаа шүү заяо. Яа, ингээд манай нэвтрүүлгийн зарим нэр авьяасаа үзүүлсэн найздаа маш их баярлалаа. Баяртай. Баяртай.